Владимир Обручевин заход Саньковий газар. Умрдмсэн далайн арктикийн сав газар Захаран том жижиг олон аралтай төв хэсгэрэн битүүлээ. Арлууд цаг үргэлж цас мөсөөр хужигдмал байхагаад зөвхөн цөөхөн хідэн арал умрд туулын богинохон зунда цас мөснөөс сална. Арал тойрсон тэнгисч гэсэн мөсөн бүрхүүлтэй байдаг. Бусад бүх газар нь усны урсгал салхины нөлөөгөөр хаашаа хамаагүй хөвж явдаг олон жилийн хур зузаан мөсөнд хужигдмал билээ. Эдийгээр нөхцөл байдал ийм хүнд бэрх боловч эрэлхэг дайчид арктикт нэвтрэн орж энэ арлуудыг баг багаар судлан шинжилж нээн олж заримдаа суурьших болжээ. Тэр ч байтугай умард мөсөн далайн судлагдаж мэдэгдэггүй газарт хөрөхийн тулд хөвмөл мөсийг ашиглах гэж оролдож байсан удаач бие аж. Шинэ арал нээх явдал аль эртнээс эхлэн хамгийн сүүлийн үе хүртэл үргэлжилжээ. Бүр 1881 онд Новосибирийн ультрагоос зүүн хойн орших Жанетта, Генриетта, Беннет арлуудыг олсон бол 1913 онд Таймрын хойгоос умарцогт орших умард газрын том ультраг нэлээд сүлд Карин тэнгис дэх жижиг арлуудыг олсон бай. Тэглээч гэсэн усаар хөрөх бараг боломжгүй бөгөөд хөвмөл мөсөөр хөлөглөн очихдаж хэцүү тийм арлууд далайн хөвмөл мөсний хав газарт байж болох учраас арктикийн бүх арал газрыг олж мэдсэн гэж нотлох аргагүй юм. Усаарч мөсөөрч хөрч болохгүй тийм газрыг онгоц хэрэглэн агаараас эрж шинжлэх боломжтой. Гэтэл бас 150-д жил домог болон яригдж буй арктикийн зарим нууцарлыг одоо болтол олж нээгээгүй л байна. Арслан зааны яс, ангийн үсний олц хайн, Азийн их газарт ойрхон арлуудад очисон зоригт анчид болон умардыг судлаачид зарим хүн умард туйлд ховорхон тохиолдох цэлмэг өдөр өндөр газраас энэ арлуудыг харсан боловч хурч очиж чадаагүй гэцгээдэг юм. Новосибирийн ультрагоос умарцогт орших нэгэн арлыг Алс тэнгэрийн хаяанд мөсөн дунд тороохыг анх олж харсан Яков Саньковын нэрээр Саньковын газар гэж нэрлдэг болжээ. Энд Гирка голын адагт устрын хэрэгээр цөлөгдөн сууж байсан хэсэг хүмүүс Саньковын газрыг олох гэж оролцсон тухай энд өгүүлэх болно. Бий гэж таамаглан буй тэр газрын байгаль оршин суугчдыг зохиолж зарим нэг онлын үндэслэл тулгуурлан өөрийн сэтгэлчлэн төсөөлснөр зохион бичсэн болохоор энэ зохиолыг шинжлэх ухааны уран сэтгэмжийн роман гэж нэрлэлээ. Сонсогч авхаа та арктикийн газрын хэд хэдэн арал мөсөн дээгүр аялах нөхцөл бололцоо. Хэрв үнэхээр тэнд тийм газар байдаггүй тэр үл мэдэгдэх газрын байгалийн байдал оршин суугчд нь ийм л байх байсан болов уу гэсэн зохиолчийн таамналтаа танилцах болно. Энэ зохиолын төгсгөлийн үгнээс ч гэсэн Саньковын газрын тухай таамаглалтай холбогдсон зарим асуултын хариг олж үзэхээс гадна Саньковын газрын нууцыг ямар нэгэн хэмжээгээр тайлж байгаа арктикт хийсэн зөвлөлтийн эрдэмтдийн шинхэн нээлттэй товчхон танилцах болно. 1-р хэсэг. Ямар ч гэсэн би. Ор сургагүй алга болсон барон тоо Төний нөхдийн эрэлт мордсон экспедицийн гишүүдийн сонсгол мэдээлэл хийхэд зориулсан Эрдмийн нийгэмлэгийн баярын хурлын эхний хэсэг дуусах гэж байлаа. Нийгэмлэгийн ивент эдгэгч Дээгүр Хэргэм зэрэгтэн дарга нарын томтом хөрг өлгсөн хани наадах эндэр дээр Новосибирийн арлуудаас мөсөн тэнгисийг гатлан барон тоолынхан бууж үлдээд эргэж ирээгүй Беннет арал хүртэл Вэлбот завар зоригтой аялал хийсэн тэнгисийн цэргийн залуухан офицер зогсож байлаа. Вэлбот гэдэг бол хамар хит хоёр нь адилхан шох сэлүрт зав. Дарвуулт төхөөрөмжн сурхай далбаанаас бүрдэн. Ногоон бүрхүүлтэй чийдэн, эндэр дээр дэлгсэн илтгэл, илтгэгчийн усан цэргийн дөрөнд хувцсны алтан довч, энгэрдэх одон тэмдгийг нь гэрэлтүүлж, умард туйлын ширүүн уруу амьсгалд боргошиж чийрэгдсэн эремгийн царайд нь сүүдэр тусгана. Эндрийн хажуудах ногоон цэмбэр бүтээсэн урчрээний ард нийгэмлэгийн зөвлөлийн гишүүд Умард нийслэлд суудаг алдарт суутаа эрдэмтэд нэртэж уулчид сууж байлаа. Тэр үеийн битэр бүрэг хот. Голдн нийгэмлэгийн дарга суугаад нүдэн анснан илтгэгчийн жигд дуржигнах дуунд бүүвэлэгдэн зүрмэглэж байна уу гэмээр. Жичгвтэр танхимд хүн пиг дүүрэн бай. Илтгэгч их газраас Новосибирийн арлууд хүртэл мөсөн овоорг дундуур Вэлбот завад чарган дээр тавьж яваад ямар хэцүү замыг туулсан. Тэнгисийн зам онгойхыг хүлээж, тогоот арлын хөвөнд зуссан,
эрэл дагуу хөвөхдөө мөстөө хэрхэн эрэлхэгээр тэмцсэн, тэнгисийг яаж зориглон гаталж байнэ даралт хүрсэн зэрэг аврах экспедицийн аймшигтай аяллийн замыг тодорхой ярив. Тэр бээр жилийн турш мөсн даг баригдаж байдаг энэ хүйтэн арлын байдлыг тодорхой яриад, бас Барон Тоолын оромж гэрээс олдсон идиомс арлыг тодорхойж бичсэн тэмдэглэлийн тухай ярив. Тэр бичгэн өнөөдөр өмнө зүг гарлаа. Хоол хүнс 15 20 хоног хүрэлцээтэй. Бүгд эрүүл гэж дууссан байж. Тэгснээ элтгэгчийн дуу чангарч. Тэгэд 1902 оны 10 дугаар сарын 26-нд Барон Тоол одон орны судлагч Зиберг Якут анчин Василий Грохов, Тунгус Николай Дьяконов нар Бенни Тарлыг орхин Новосибирийн арлуудыг чигдэм өсөн дундур өмнө зүг явжээ. Гэхдээ тэд Новосибирийн арлууд дээр хүрч чадсангүй, бэд тэнд ямар нэгэн ул мөр олсонгүй. Эрэлхэг зоригт жуулчид хайцсан. Жуулчид замдаа амьрэгдснээс зайлахгүй. 10 дугаар сарын сүүлчээр энэ өргөрөгт өдөр гэж бараг болдгүй. Өд дундын хэрд 2-3 цаг жаахан гэгээ ор хайтаад замхран. Хүйтэн 40 хэм хүрдэг. Цаг үргэлж шахуу ширүүн шуурга шуурна. Тэнгис арай бүтэн хөлдөөгүй хар цусны өрх ихтэй байна. Жуулчид тасн шуурганы үед мөс дөнгөж заримгцэн харц дунд ороод цөмөрч усан дунсан бололтой. Эсвэл нохоогүй болохоор нарийн завинууд юм хумаа адсан чаргаан өөрсдөө чирж дээр нь бас мөсөн овоорохтой тэнцэлцээр хүч тамиран алдаж өлсөж хөлдөж өгсөн байр. Эсвэл умард туйлын шөнөөр өгөрсөн муу завайраан мөсгүй газраар хөвж гарах гэж яваад шуурганд цохогдож жевсэн ч юм уу? Нар тэнгэрийн хаянаас дээш гарч хойд өндөрлөгдөж 68 градуст тусахгүй 23-176 хоног умард туйлд харанхуй байх хугацааг умард туйлын шөнө гэв. Ямар ч гэсэн жуулчд маань мөсөн тэнгисийн яролд мөнх нойрсжээ. Харин Барон Тоолын тэгтлэн их хүч зарж хичнээн зүтгэж ирсэн Саниковын газар гэж ерөөсөн байхгүй гэдгийг би таамарт нотолж хэлэх байна. Ингэж хэлээд элтгэгч Эндрэс буу. Элтгэгчийн сүүлчийн энэ хідэн аимшигт үгнээс сонсогчд эвгүүрхэж чив чимээгүй болцгоо. Гэнэт арын игнэнээс нэг хүн Саниковын газар ямар ч гисэн бэ гэж чанга хэлв. Танхим дотор шуугилдаж энд тэндээс эмбэ ямар өвчтэй амтан гараад ирвэ гэж асуух сонсдог. Хурлын дарга бүгдийг тойруулж харснаа. Хонхон сэгсэрч хүмүүсийг дахин чимээгүй болоход ихэл ихтэй дуугаар. Хорлдагсад нийгэмлэгийн гишүүд эрхэм зочдоо. Шинжлэх ухааны үйсэд амин насан зориулсан Барон Тоол одон орны судлагч Зиберг Анчин Грохов Дьяконов нарын эрэлхэг жуулчдын дурсгалыг хүндэтгэн босож ёслохыг хүсэе гэв. Сүм суудлаасаа бослоо. 15 минут завсарлан гэхэд хаалганы ойролцоо суусан хүмүүс үүд чиглэв. Зөвлөлийн гишүүд элтгэгчийг тойрон бүчиж тэдний нэг нэрт шинжээш Барон Тоолын экспедицийг зохион байгуулагч зөвлөгч овор том биетэ академич Шенк арын игнэр зүтгэв. Сандал нааш цааш түлхэх олон хүний дүнгэн ярих их чимийн дундаас Саниковын газар би гэж бат итгэлтэй хэлсэн тэр хүнийг надтай уулзуулаач би хүсэж байна гэх түүний дуу гарав. Тэгтэл сонсогчдын дотроос халуун талж хүйтэнд хөрч нар салхинд удтал явсны улмаас үрчээсэн хөрслөг бор царайтай хар цамцтай залуу хэр ургаш гарын Шенк руу ойртож ирээд би хэлсэн юм хэрэгтэй бол дахиад хэлье гэхэд Шенк нэлмгэр их хөмсөг доороосо тэр зоригт залууг нэвт шувт ширтэн хараад нийша номын сан руу оръё энэ бужигнаан дунд ярих ямар ч арга алга гэлээ. Шенк тэр залууг сугдан хажуугийн хаалгаар гарч номын сангийн арын өрөөнүүдийг дайрч нийгэмлэгийн бичиг хэргийн өрөөнд оров. Тэр өрөө эзгүй чимээгүй байлаа. Академич өрөө нарийн бичгийн даргын ширээний ард суугаад ярилцах хүнээ нөгөө нэг сандал дээр суу хэмээн дохиж тамхи хасааж авав. Саниковын газрын тухай юу мэдхэ надад ярьж өгнө үү гэхэд тэр залуу ир. Би эхлээд учир явдлаа танд ярил л да.
Би Яна голын адагт байдаг. Хасгийн гацаанд улс төрийн хэрэгээр цөлөгдөж 5 жил суусан хүн. Энэ баавгаанч гэж дээ. Цагаан баавгаан нутагт сууж байхдаа хотынхны бүдүүлэг харамхуй гэж хэлдэг. Үнэнтэй бол сайхан сэтгэлтэй, эрэлхэх зоригтой анчтай танилцсан. Энэ нутгийн анчид хавар болгон өдр уртсан мөс хатуугаран цагт арслан зааны соёо авах гэж Новосибирийн арлууд руу явдаг юм. Тэндээс арслан зааны соёо илбэг олддог байна. Энэ анчид дотор Саниковын газрыг бүр хоёр нүдээрээ харсан тийм газар байдаг гэж бат итгэсэн хүмүүс ч бий. Хань нотолгоо биш. Саяын ээлтгээлд Саников тол нарын харсан тэр уул нуруу гэд байг нь асар том мөсөн овоорго байхаас зайлахгүй. Тэр байгаа гэд байгаа газар нь 2250 метр өндөр уул нуруу баймааж л сая тогоо тарлаас харагдана гэж гарсныг та сонсоо биз дээ. Тэм өндөр уул умар дөмөсөн далайд байх ёсгүй. Энэ чинь таамаг болохоос биш, үнэн баримт биш шүү дээ. Үүнээс гадна тол Беннет арал дээр буухын өмнө Саниковын газар байж магадгүй гэсэн тэр хавцаа Зарья хөлгөөр хичнээн их газрыг нэгтсэн билээ дээ. Гэхдэн залуу өгсөрж, энэ бол Саников нарын олж харсан тэр газар тэдний бодож байсанчлан тогоо даралд тийм ойрхон биш. Харин нилээд хойгур байгааг л нотолж байна. Тэд нар уул газрыг хараад хүрх цайг нь буруу тогтоожээ гэв. Таны зов гэхэд хэрвээ хойд зүгт ямар нэгэн газрыг зорин нүүдлийн шувуу нээсдэг гэсэн мэдээг тооцохгүй юм бол бид энэ баттай биш нотолгооноос өөр тодорхой юм юу ч мэдэхгүй байна шүү дээ гэж Шенкиг хэлэхэд залуу гайхаж, энэ мэдээг та яагаад бүрэн тодорхой нотолгоо гэж үзэхгүй байна вэ? Врангел анхудаа энэ тухай мэдгэдэж Майдл бас нотолсон. Ер нь Омрд нутгийнхний ажигласнаар бол Сибирийн хойд эргээр зунда Хромоголоос Амолой гол хүртэл бас Якан хошуунаас баруун тийш 5 км орчмоос Рир Кайпи хошуу хүртэл хоёр газар нүүдлийн шувуу очдгоо гин. Рир Кайпи хошуу одоо Ишмиттийн хошуу гэж нэрлэх болсон Омрд хошууны Чукот нэр. Тэр хавар ангийн шувуу ховор байдаг. Харин тэндээс хойд зүг нүүдлийн шувуу нисдэг гэн лээ. Баруу гарах нутгийн шувуу Номосибирийн арлууд руу, зүүн хэсгийнх нь Врангелийн арл руу нээсэж байгаа юм гэж Шенк өдөөс нь өчв. Хуучин тэгж боддог байсан. Гэхдээ энэ чинь буруу. Врангелийн арл их өндөр, хад ихтэй, зуны турш цас нь хайлдгүй болохоор нугас галуу метийн шувуу үүр засах газар тун баг. Гэхдээ бид баруун талынх нь хэсгийг сонирхож байгаа шүү дээ. Тэндээс шувуу Новосибирийн арлууд руу нисэж байгаа юм чинь. Энэ арлууд дээр маш цөөхөн шувуу зусдаг юм билээ. Ихэнх нь сүрг сүргээрээ цаашаа хойд зүгт чиглэн нисдэг байна. Энэ тухай Новосибирийн арлууд дээр очиж үзсэн Устьянск, Орсадг, Ажиогино тосгоны анчид бишгүнийг ярьж байлаа. Энэ тухай Саниковч мэдэж байсан хэрэг. Ургамал иддэг, эсвэл ургамал иддэг жижигхэн амьтдаар хооллолдог цагаан галуу, алаг нугас, цууцал, алаг шувуу тэр зүгт нүүдлэн нисдгийг бодоход умардад. Өвс ургамал сайтай нэлээд том хуура газар байгаа нь илт байна. Тэр хуура газар чинь Беннет арал байхгүй юу? Тоолын үлдээсэн бичиг баримтаас үзэхэд тэр арал дээр хоёр төрлийн алаг нугас, цууцал, зан шувуу, 5 төрлийн цагалай цусдаг байна. Гэхдэн залуу энэ далдаж. Галуу бор нуусны алиг энэ ч дурдаагүй байгаа биз дээ. Нүүдлийн шувууны ихэнх нь галуу нугас шүү дээ. Бас тоолын бичигт өмнөөс умар зүгт нисэж байгаа бүргэд умраас өмнө зүгт нисэж байгаа шонхор бас умар зүгээс буюу тэр үл мэдэгдэх газраас зуны сүүлчээр буцаж байгаа галуун цувааг харсан гэж дурдсныг та анзаарсан уу? Нэрэ тийм гэж академич батлав. Манан ихтэн улмаас тэр шувуудын гарсан газар нойднон Саниковын газар үзэгдээгүй шиг бас л харагдсангүй гэж тоол нэмж бичсэнийг та санаж байгаа биз дээ. Та яасан ой сайтай хүн бэ гэж Шенк шагшин гайхахад залуу
Би илтгэлийг их анхааралтай сонссон. Саниковын газар хүмүүсийн таамаглаж байгаагаас нэлээд хойгуур байгаа гэсэн миний итгэлийг тоолын баримт бүрч баталлаа. Иймээсэл би ингэж эрс шулуухан хэлээд байгаа юм. Беннетийн хувьд бол энэ арал маш их мөстөө, тийм олон шувуу багтаах зайгүй жижигхэн арал гэж ярьсныг та сонсоо биз дээ. Тэнд зөвхөн зан шувуу, цууцал, цахалаа хоёр төрлийн алаг нугас зусдаг гэж тоолж баталсан шүү дээ. Гэхдээ хойшлох тусмаа жишээ нь өргөргийн 80 градуст орших газар гэхтэл Беннетээс илүү их хүмүүстэй байж таарах. Тэгэхээр бас олон шувууд хижээж чадахгүй баймаар юм. Тэгвэл тэр тэнэг шувууд хаашаа нэстэг байх нь вэ? Гэж залуу хөхрөв. За ястай мэдэхгүй юм да. Умард туулийг давж Гренланд ордгийм үү гэхэд санаанд багтахгүй байна. Гэж Шенк гайхаж тасарсан янцтай өгөөлөв. Умард долоон мөсөнд дундах Саниковын газар хэдий хойгор байдагч ямар нэгэн тааламжтай нөхцөл байдлаас болж урдуур орших Беннет Новосибирийн арлуудаас илүү дулаан уур амьсгалтай байж болох юм гэж таамаглаж болохгүй гэж юм. Оо, энэ чи ёстой зүуд зэрэг илээ байна, уучлаарай, гэж академич баахан уурсунгүй эсэргүүцэж. Ийм таамаглалд нүүдлийн шувуунаас өөр ямар ч үндэс алга, гэхдэн залуу мөчөөгөө өгсөнгүй. Тэр хөрсийг нь дулаацуулдаг галтуулч байгаа юм билүү? Эсвэл халуун аршаан булагч байж болох биш үү? Гэв. Галтуул байсан бол утааг нь анчад далайчад аль хэзээний харах байсан. Тэр нуу зарал байж болох газрын хавар Нансен Фрамо хөлгөөр урсгал даган хөвөгтөө бас юуж хараагүй гэдгийг бүү мартаарай. Умартад аж төрж байсан Онкелон химэх бүхэл бүтэн нэг үндэстэн учир битүүлэг алга болсныг та сонсоо биз дээ. Чуугчуудад хавчигдахтаа тэд мал сүргээн туугаад хаашаачм нэг тишээ алга болсон. Хайцныг нь хинч мэдхгүй байгаа шүү дээ. Тэдний тухай Врангель, Норденшельд, Майдл нар мэдээ цуглуулж байсан шиг санагдана. Гэхдээ би угсаатны судлаач биш. Номын санд хонхны дуу хангинаж академичин үгээг таслав. Шенк босож. Орж дараачийн элтгэлийг сонсъё. Таны санал бодол ямар ч гэсэн тун сонирхолтой юм. Тантай дахин уулзаж ярилцмаар байна. 7 хоногийн дараа та орой манахаар очоорой. Энэ манаа хаяг. Гэж хэлээд төрөвчнээсээ нэрийн хуудсаа гарган залууд өгөөд. Тэр онкелоны тухай би чиг зохиолж яахан харъя. Анжил толно гэж итгэхгүй байгаа боловч. Холлийн экспедицийн эрэлд мордох шин экспедиц гаргуулах талаар академийнхнийг тэнсэж яриад үзье. Ямар ч гэсэн та манахаар очоорой гэв. Алга болсон үндэстэн. Шенк бол залуу занд насандаа олон газар аялж үзсэн насаараа ганц бай яваа хүн билээ. Тэр бээр залуудаа Енисей мөрний доод биеэр арслан зааны яс ирж өвөр байхлын нутаг амар мөрөн хавиар жуулчлан шинжилж тэрч байтугай Сахалныг Оростой нэгдсэний дараахан тэр нутгийн ургамал газар нутгийг судалжээ. Хожим нь нийслэлд эргэж ирснийхэн дараа цуглуулсан материалаа боловсруулах ажилд шамдан орсон байна. Шенк гойн ганц биеэр тунч даруухан аж төрж академичийн цалин пүнлөөнийхээ ихээхэн хэсгийг залуу эрдэмтдтэй туслах юм уу? Өөрийн сонирхдог Сибирь, Умард туйлын нутгийг судлах экспедиц зохион байгуулахад нэмэр хандв болгодог байна. Барон Толлиг шинжээчийн хувьд өндөр үнэлдэг учир аялалд нь болон хожим түүнийг ирж хайхад ихээхэн мөнгө заржээ. Баярын хурлаас эргэж ирээд Шенк Онкелон химээх учир битүүлэг Овг аймгийнхний тухай мэдээ уншиж судлав. Хэдэн зууны өмнө Онкелонууд Чукотын хойгийг эзлэн нутаглаж байснаа хожим мөсөн далайн эрэг рүү чуугчуудад түргэдэжээ. Бейхаа хувц хонор аж амьдралын ёс төрхөөрөө тэд чуугчээс шалондоо. Тэдний ойрын төрөл овг нь Кадиак арлын Алиутууд юм. Норденшельд, Вега хөлгөөрөө Иркайфи, Шилагски, Якан хошуу хавар Сибирийн хойд эргээр хөвж явахдаа Онкелоны орхиж явсан газар гэргэмээр
Тэхий дунд нь хүртэл газар ухаж хийсэн халим загасны хавиргаар нь уйн босгож шороогоор хутсан дээвэртэй овоохоо маш олныг үзжээ. Нордын шилдийн зураг дээрх Иркайпин, Орсын газрын зураг дээрх Рейркайпи хошуу буюу өмөрт хошуутай тохирч байгаа юм. Малталтын үед чулуу ясаар хийсэн зарим нь бүр яс модон иш бариултай янз бүрийн зэвсэг сүх сум хусуур жадны үзүр олдсон байна. Түүгээр үл барам сүх жадны үзүрт уйсан суран хоосор нь мөнх цэвдэг хөрсний ачаар олон зуун жил гэмтэлгүй хадгалагдаж байсныг олсон байна. Онкелонууд төмөр мэти метал ашиглаж мэддэггүй ёстой нэг чулуун зэвсгийн үеийн хүмүүс байжээ. Бранглийн цуглуулсан чуугчуудын ярианаас үзвэл мөсн далайн эргээс онкелоны явсан шалтгаан нь тэдний удирдагч Крехой бугтэн чуугчуудын толгойлогч хоёрын дунд цусан өшөө буй болж хядалдаан үүснэс болсон байна. Мөрдөн хөөгчдөөс буруулан цугтсан Крехой овгийнхан үлдсэн цөөн хүнтэй эхлээд умардын хошууны хадан дэх шивээлэн сууж байснаа. Тэндээсээ шалааруу арал хүрч улам цаашилсаар якан хошуунаас уулсынх нь орой мөсн далайн дунд алсаас торолзон харагдах газар луу 15 байдрал завар сэлж хүрчээ. Энэ мэдээнүүд Ядмаг хан бас хоорондоо их зөрөөтэй юм. Энэ үндэстэн жухам хайша алга болсон нь сонин юм да. Гэж Шенк материалаа уншиж дуусаад гайхан бодов. Дараа нь Шенк академийнхнийг тэнсэж яриад үзье гэсэн ёсороо умардт туйлын нутгийг судлах асуудлыг сонирхон дэмждэг хэд хэдэн академичтай уулзсан боловч барон Толимор Саниковын газрыг эрэх шинэ экспедиц гаргах төлөвлөгөөнд тэдний зүгээс нааштай үг сонссонгүй. Умардт туйлын нутгийг дахин судлах ажлыг даалгачихмаар буйр суурьтай эрдэмтэнч дайрлцсангүй. Гэтэл ямар нэгэн уран зөгнөгчд мөнгө өгөх нь болгоомжгүй явдал мөний дээр ийм гинэн ажил хөөцөлдөх нь эвгүй аж. Эцэтэн Шенк өөрийн бэлбинчинг тооцоолж үзэхдээ тулав. Энэ ажилд зориулсан 1-2 мянгыг шидчихэд болмоор байвч энэ нь багдмаар санагджээ. За яах вэ? Багж хэрэгсэлийг энд тэнд хин албан газраас үнгүй олж болох байх. Тэгээд ч ийм экспедиц нэг жилээс илүү ажиллах хэрэггүй. Энэ хугацаанд уул газраан олчих юм бол тэр цагт ажлыг өргөдгөн өөрчилж мөнгө хөрөнгөөр хангаж болно. Тэм газар байхгүй гэдгийг нотлоод ирвэл бидний сэтгэл амрах болно гэж тэрбэр эцэст нь боджээ. Нэгдүгээр хэсэг төгсөв.